За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ гэр бүлийн асуудал зориулсан гэр бүл баатаргал гэсэн цуурхал подкаст эхлүүлж байна. Энэ удаагийн зочин нь гэр бүл судлаач сурагч Димитогийн Наранц зэрэг болж байна. Та өөрийгөө нэг төвчөнд танилцуулна уу? За сайн байна уу? Тэгэхээр гэр бүлийн одоо асуудал зориулсан сургалт болон зөвлөх үйлчлэг сүүлийн 6-7 жилийн хугацаанд одоо хийж ирсэн. Тэгэхээр маш их туршлага хөрвүүлээ гэж одоо түүний үндсэн дээр гэр бүлийн асуудал зориулсан подкаст цуурхал подкастууд одоо хэл хэрэгтэй юм байна гэж бодсон үндсэн дээр одоо энэ цуурхал подкастыг хүргэхэд бэлэн болоо тэ. За баярлалаа. За өнөөдөр хамгийн ихний сэдв бол гэр бүлд яагаад асуудлууд үүсдэг вэ гэсэн зүйлээр хоёул ярилцсан тийм. За та нар төвчөндөө яриад өгөөч. Гэр бүлд яагаад юм асуудал үүсдэг вэ? За яг үнэ. Тэгэхээр гэр бүлд асуудал үүсдэг олон шалтгаан байдаг. Тэгэхээр тэр олон шалтгаанууд ингээд нэгтгэхэд, нийлүүлээд тийм зөвхөн шалтгаан цагдаад үүсэх юм бол хамгийн нэгдүгээр гэр бүлд үүсэж байгаа шалтгаан, асуудал үүсэж байгаа шалтгаан бол эрэгтэй эмэгтэй хоёр хүн маань одоо гэр бүлийн хос маань бие биенийхээ ялгаатай байдлыг олж хараа. Яг л өөрсдөө адилхан байх гэдэг байгаа маань гэр бүл асуудал үүсдэг нэг том шалтгаан байдаг тийм. Би ингэж байхад ягаад энэ хүн ойлгохгүй юм бэ? Би ингэж байхад ягаад энэ юм өөр байгаа юм бэ? Нэг ч юм ингэж заавал өөртөө адилтах гэдэг. Гэтэл эрэгтэй эмэгтэй хүмүүс бол байгалийн шинжээрээч тэр тис өөр хүмүүс. Энэ байгалийн тэр өгцөн төлөв шинжүүд байна. Тэгээд дээр нь нөгөө ном өндөрчс байдаг шүү дээ. Эрэгтэй ангаас эмэгтэй сугаж үзээ нэг тийм ном байдаг шүү дээ. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүс тис өөр цааш мэртэй, өөр хүс сонирхолтой. Тэгээд тахны үйл ажиллагааны ялгаач өөр үг хэлээ ярим чадварч гэсэн өөр. Тэр ялгаатай байдлыг ойлгохгүй хүмүүс болоо асуудал үүсдэг нэг бүрд. А хоёрдугаарч юу гэхээр зэрэг хөндлөнгийн одоо хүмүүсээс нөхөс нөхөр тийм ээ. Найз нөхөр гэрч лав ээж ээжэс болоо тэг асуудал үүсдэг. Тэд нар юу гэхээр зэрэг хэтэрхий ингэж нэг гэр бүлийн асуудал руу төрж орж ирдэг. Эсвэл юу гэдэг бид хоёр гэр бүл гэдэг зүйлээ ойлгож ялгаж олж хараагүй учраас тэр хүмүүсийн яриа тавтаад байж тээ. Тэр найзынхаа яриа тавтаад тэр аав ээжийнхаа үгэн тавтаад аа юм яах ёстой юм байна. Нөхөр хүн юм яах ёстой юм байна. Гэтэл манай нөхөр тийм биш байгаа даа. Тэгэхэр зэрэг энэ ч асуудал юм байна гэдэг ингэж үзээд тэрнээс болоод асуудал үүсээд байгаа тийм. Тэгэхэр тэр нөгөө аав ээжийн үед гэр бүлийн харилцаа ямар байсан орчин үед ямар байна тэсүүр юм байна шүү дээ. Тэгэхээр зэрэг орчин үед чинь ингээд нөгөө одоо өдрөө мэдж байгаа тийм. Хүчтэй хэтэрхий ингээд нягтгаа. Монголчууд чинь 80,000 жил мөрдөл чинь яваад ирсэн хүмүүс. Тэгэхдээ одоо ингээд хотчод багаараа хатаагаа гэдэг юм ийм аюул ярьдаг болоод ирсэн чинь яасан тийм гэр бүл харилцаатай хүртэл асуудал үүсэн. Эхэлж байгаа юм байна. Тэгэхээр эндээс үүсэв. Нэг осондоо одоо нөгөө нэг шинээр гэр бүл авч байгаа хүмүүс гэр бүлийн хашаатай байгаа юм гэсэн үг юм тийм. Өөрийн гэсэн одоо орчны өөрийн сэтгэлд би болгож байгаа бол тийм тархалтай байх хэрэгтэй байна тийм үү. Тэрнээсээ аавын ээжийн үгэнд автаад ч юм уу найз хүүхдийн үгэнд автаад тийм тийш шинэ хөр гоё байх хэрэг маань хөр гоё байх хэрэгтэй ч юм уу. Яа гэж болох юм бэ? Тэр зэрэг тэр тархалт юу бий болгоод байх тийм байх хэрэгтэй. Юусоо үзэгцтэй мэдээлэл тийм ээ. Зөв зүйлийг зөв зүйлийн мэдлэг мэдээллийг л өөртөө хөрвдлөж тэрийг амжилттай зөв ашиглах бодлохон нь шүү дээ. За дараагийн нэг асуудал үүсгэдэг шалтгаан юу юм бэ гэхээр зэрэг нөгөө кис өөр орчинд өсөж хүмүүжсэн тийм ээ кис өөр үзэл бодолтой өөр нэрж боловсралтай өөр хүмүүс маань нэгдээд нэг гэр болоод ирэхээр би биенийхээ тэр зам чанарын ялгаатай байдал бас хүлэмжлэхгүй байгаагаас тэрийг нь ойлгоогүй байсан болоо тийм ээ тэндээс үүдээ тодорхой хүндлэл гэдэг юм үүсэхгүй болоо тийм ээ тэндээс үүдээ яг гэр бүл асуудлууд үүсэж эхэлдэг. За дараагийн нэг одоо чухал зүйл юу гэхээр зэрэг гэр бүл нэгцэн үүсэх юм уу гэсэн асуудал үүсэж на одоо өрүүл болж ирвэл би л одоо ямаа хийгээл те явж ирвэл одоо энэ юм ингэ би одоо ажиллах хэрэг юм бот ингэдэд би гэр бүлийн би гэдэг үнцгэс хараад ирэхэрсдэг гэр бүл маань нэгцэн нэг зөвлөх болоод ирчих. Тэгээ эндээс болоод асуух асуулууд үүсэж байна гэж хэлдэг. За та түгэл гэр бүлийн нэгцэн зөвлөг гэдэг танаач юм дэлгэрэнгүй яриад өгөөч. Одоо жишээ нь хэдэн хүүхдэ байхаас ахуулаад хэдэн жилийн дараа ямар өвөл хөдлөлтөө байхаас ахуулаад явахгүй. Нэгнийгээ яаж дэмжихүү байл те юм тохиолдсон маягаар яг үнэ. Тэгэхээр гэр бүлийн зорилго гэдэг маань бид хоёрын амьдралаар амьдрал тусгүй. Тийм ээ. Үр хүүхэд маань цаашаа өргөжлөөд явна. Үр хүүхэд маань цаашаа өргөжтэй болоод бас аав ээж болоод амьдралцгаа гад явна. Тэгэхэд тэр хүүхэдд би ямар ээж өмлөхд оролцох вэ? Хүнд оо. Тэ. А хүү одоо аав бол хүүдэд ямар аавын өмлөхд оролцох үзүүл. Айгуу чухал. Гэтэл зөвхөн өөрийгөө бодсон зөвхөн энэ насаа бодсон юм амьдрал маань л яг хэрэг цааш таа надаа үр хүүхэдтэй уур хөлөх дураалыг үзүүлээд яваа.
Тэгэхээр тэр үлгэр дуурайлыг бий болгохын тулд бид тэр санаагаа хэрхэн яаж зохицуулах вэ? Бид хоёр одоо юу гэдэг мэдээж амьдрах орон сууц байр байшин газ зохицуулах тэр зүйлтэй хэрхэн яаж төлөвлөж яаж одоо хөдөлмөрөөр бий болгох вэ? Тиймээ яаж үр хөвгдтэй зөв үлгэр дуурайлыг үзүүлэх үү гэдэг зүйлээ л одоо хуйлан сууж байгаа л сайхан ярилцаа төлөвлөгөө бий болгоо. Тэгээд түүнийхэн төлөө хин яаж хөдөлмөрлөх юм хин ямар өөр хариуцлагатай оролцох юм гэр бүл асуудал үүсээд үл ойлцолцоо ирвэл хуулаа одоо ямар дүрм журмыг байдлахын ч гэдэг юм те одоо нэг нь уралчих нь гэдэг нь чинь сонсноо ч гэдэг юм те тэр уурыг дэврэхгүй ч гэдэг юм энэ болгоом чинь гэр бүлийн нэгдсэн зорилго гэж би таныг ингэ ярьсан чинь нэг юм санаанд орчлоо л да нэг гэр бүл ингэдэ тэр бас нэгдсэн зорилго гэсэн юм одоо ингэ бодоодсэн чинь хуулаа бизнес эрхлэнгээд гэхдээ хүмүүс төлөвлөө өгөн сайн төлөө өгсөн болоод тэгээд их чихэн байрыг тавиад одоо хоёлаа бизнес нь одоо ингээд бүтэг юм байна л да. Тэгээд хоёлаа 50 сая төгрөгийн мөрөнд орчод яаж энэ 50 саяасаа хоёлаа гарах вэ гэд хамтдаа яг суугаад 6 сарын дараа хоёлын өрнөөс гарч энэ зорилго тавьчихтэй. Тэгээд хамтдаа хөдөлгөөд яа байж бүх бүх боломжуудаа бичээ. Тэгээд тэр өрнөөс гарсан гэж байгаа. Тэгээд өөртөө ярихтаа болохоо бит хоёр зүгээр гэрч амьддаг. Айл хашаа нэг бизнес их чаад хоёлаа төлөвлөө өгөөсөө болоод хоёлаа алдаа. Гэтэл их чинь байр ядчих. Нөгөө нэг одоо ламбардд тэгээ одоо яхаа мэдэхгүйсэн. Тэгээд хамтаа суусан. Энэ бол гэр бүл нэг зорилго гэсэн юм тийм. Нэг тийш хийсэн тийм. Тэнгүүдлээ дараа түрүү яасан бэ гэхээр 6 сарын дараа яг тэр хугацаанд амтсан гэсэн. Бүх боломжуудыг нөгөө эхнэр нь яг ингээд guide mind гэдэг ч юм уу ингээд юм боломжтой байсан гэсэн. Тэгээд дараа нь тэгвэл яад хоёлаа байр авч гээд нэг чадчихсан чи. Тийм, нэг чадчихсан ч хэл яга байр авч болохгүй гэж л хоёлаа бас яг тэр шиг айлхан суугаад тэгээд жилийн дараа байрт болсон гэж байгаа хөө. Тэгээд гэр бүл тэгээд ер нь тэр гайхаа. Зүгээр л өөр гэрт амьдчихсэн юм зүгээр. Тэр тэ муусната юм. Юу мууж ирсэн юм уу? Тэгчихсэн байх штэ гэсэн тийм. Ер нь тэр хаалт өрсөн гэж байгаа хөө. Тэгээд энэ бол гэр бүлийн нэг зорилго ба тийм. Зорилготой байж чадсан бай. Тэгээд эхнэр нөхөр хоёр нэг баг болчихсон. Тэгээд нэг баг болж бибинийхаа утаг өгч дундрыг гүцээж гэдэг ч тийм тэгж чадсан учраас яг тэр очих гээд байгаа өгөх гэдэг зүйлээ хүрч чадсан юм. Ер нь ингээд богны хувьд ч тэр зориггүй бол бас хаан өгөх гэдэг байгаа мэдгүй юм. Гэр бүлийн хувьд ч тэр ус их орны хувьд ч гэсэн тийм тэгэхээр зэрэг тэр зориг гэдэг зүйл аливаа зүйлийг нэгтгдэг тэр үр дүнгийг харуулдаг юм чухал зүйл байгаа. За дараа нь би бас нэг юм асуумаар байна л да. Аз жаргал гэдэг чинь хүмүүс их өөр мөр хараад байгаа шүү дээ. Жилийн татгалзал нь ярьж ууж ажиглалын хүчин зүйл. Одоо гэр бүлийн асуудлууд чинь бас л яг адилхан эрэгтэй нэг ажиглалын өөрөөр боддог. Эмэгтэй нэг ажиглалын өөрөөр боддог. Тэгээд бас нэг асуудал үүсдэг байх гэж би боддог шүү дээ. Таньдлаа юу гэж үзэж байна? Яг үнэ. Тэгэхээр хүн ер нь нөгөө аз жаргалыг яг юу гэж олж харж байна? Хүн болгоны хувьд л мэдээж өөрөөр харж байгаа хэрэг тийм ээ. Зарим хүмүүс аз жаргал гэдэг юу хэлэх үүхээр зэрэг магадгүй илэг бүтэн байгаа юм тийм үү? Аз жаргалтай байна гэж олж харж байна. Зарим нэрүүл сарвал байгаа аз жаргалтай байна. Зарим нэг үүдээ ажилтай болохтой байгаа аз жаргалтай байна гэдэг ч юм уу. Зарим хүмүүс юу гэдэг өвчин зовлон байхгүй тийм ээ. Одоо сэтгэлийн зүгүүр байхгүй, сэтгэл маань амраамгүй байгаа гэдэг аз жаргалтай байна гэж ингэж олж харж байна. Тэгэхээр ерөөхдөө ингээд тэр хүмүүсийн аз жаргалыг олж харж байгаа одоо зүйлсийг нэгтгэхэд аз жаргалын хүчин зүйл гэдэг нэг гарч ирсэн байгаа тэр Германы нэг сахуч Бодо Шифер гэдэг хүний одоогоос бараг 20-30 жилийн өмнө бичсэн ном дээр тодорхойлсон байна. Гэхдээ одоо тэр хүний санхүүгийн өвчтөнд төрөх гэдэг ном маань өнөөдрийн нөхцлөөс харахад бол тэр номыг ном бол тэр хүний заавраар санхүүгийн өвчтөнд хүрч чадахгүй боловч яг тэр хүний нэг твшүүлсэн санхүүл нь юу гэхээр зэрэг аз жаргалын хүчин зүйл гэдэг юм бэ гэдэг дээр мэдэхгүй санал гэдэг. Тэр нь юу гэхээр зэрэг аз жаргалын хүчин зүйл ерөөсөө л гарын 5% шиг. Тэгэхээр одоо гарын 5%. Тэгэхээр гэр бүл эрүүл мэнд, ажил хөдөлмөр, сэтгэлийн амар тайван байдал. Тэгээд дээр нь юу лээ? Ажил хөдөлмөр илчсэн тийм ээ. Хөрөнгө мөнгө, санхүү гэсэн. Эдгээр 5 зүйл маань нэлээд аз жаргалын хүчин зүйл болох юм. Тэгэхээр эдгээр 5 зүйлийг эренблээд ирэхээр л энэ аз жаргал биш болчиход. Жишээлбэл юу гэдэг нь нэг номерт эрүүл мэнд. Хоёрт нь тэр, гуравт нь тэр гэдэг эренблээд ирэхээр биш болчиход байна. Гэтэл энэ 5 зүйл бол тавуулаа яг энэ атгасан 5 хурам шиг тийм ээ энэ 5 хурам шиг тавуулаа хэрэгтэй. Тавуулаа нэг номер гэдэг. Тэгэхээр ингэж чадсан хүмүүс аз жаргалыг их утгаар нь үзэх. Гэтэл юу гэдэг зөвхөн ажил гээл гүйсээр байгаа тэр бүлийн чинь эрүүл мэнд орохтууд энэ аз жаргал биш болчиход. Тэгэхээр эдгээр 5 зүйлийг хамт нь тавуулаа гэдэг зөв зөвстэй ачаа
хадж байгаа тэр хүмүүсгүй аз жаргалыг бий болгох гэдэг. Тэгэхээр тэр аз жаргалыг үүсгэж байгаа таван гол чухал хүчин зүйлийн дотор гэр бүл маань яхаггүй. Ороод явж байгаа юм шиг тийм ороод явж байгаа юм байна. Тэгэхээр зэрэг яа харахгүй одоо хосуудад зориулаад гэр бүлийн талаар ах мэдлэг мэдээллийг олох зүйтэй байна. Тийм нэг юм сонирхолтой юм байна. Би бас таны тэгж хэлэхээр бодж байгаа л да ингээд ирээд дараа үсгэж явж байгаа юм биш үү болохгүй. Бүгд жиг байх шиг. Жигд байх хэрэгтэй шүү. Бүгд. Тэрхүү хүн ингэдэггүй шүү дээ. Үеийн жигч урмаа би хэрэгэлдэг юм чинь бутлаа чи гэдэг үүсдэг. Тийм тийм шүү. Энэ тав урмаа тавуулаа хамт үжиж одоо хүчтэй хатгалттай юм байна. Одоо ингээд хатгах юм бол нэг урмаа байхгүй хүчтэй хатгалт. Тийм шүү. Тэгэхээр тавуулаа байж чи хаас шаардлага хүчин зүйл. Шилбэл юу гэдэг гэр бүлтэй аягүй сайхан байгаа ажил хөдөлмөрөө хийгээ явж итэл санхүүгийн асуудалтай тулгуур энэ аз жаргал дахиад болчихдог. Тэгэхээр нэг нь нөгөө нэг өвхрийн ивэр дөрвөл нэг өвхрийн ивэр дөрвөл гэчээр энэ тав хүчин зүйлээ аль нэгэнд нь тоглолтоо ирвэл бусад хүчин зүйлүүдтэй сөрөг хөдөлмөрөө үзүүлдэг юм шиг. Тэгэхээр тэгэхээр зэрэг эдгээр тав зүйлийг аль болохоор нэг нь өнгөрт. Гэр бүлээ хосууд суугаал ярилцахтаа эдгээр тав зүйл дээр зорлох гарах хэрэгтэй. Тийм үү? Тийм зүйл хэрэгтэй гэсэн үг. За, ариун нэг төлөө юу хийх юм бэ? Яаж ядрах юм бэ? Тийм. Үр хөвдөг ирүүлэн дээр төлөө тоолмол гэх асуулт яаж шийдэх юм бэ? Яаж гэдэг юм. Ингээл яриад хэлэх. Тэгвэл ажил төрөлд яаж зарцуулах юм бэ? Тийм. Амралтын өдрөө яаж хийх юм бэ? Тийм. Одоо юу сэтгэлээс нэлийн хангалттай байдал яаж тань зүртэй ангарах юм бэ? Би одоо жишээлбэл уур бүхнээ хэрхэн яаж тайлах юм бэ? Тийм. Зүгээр яаж гарах юм бэ? Ингээд хэрвээ над цэцгэл дүнд байгаа байгаа бол үлээ сайхан сууж байгаа ярилцсан юм. Ингээд яриад хэлэх юм бол гэхдээ асуулт томтай гэх юм биш. Одоо чи нэмэгтэй хүмүүс цэцгэлийн амар ам болон одоо таны хэлсэн чинь нэг юм бодчихлоо гэдэг. Нэмэгтэй хүмүүс цэцгэлийн амар ам болон гаа олох гэж ер нь найздаа юм уу тийм үү? Аа яг үнэ. Үнэ тийм ээ. Янцэг очлох уу? Уул над цэцгэлийн амар ам болон нөхөртөөгөө хамтдаа ярилцаад тэр сэтгэрийг хадгалчмаар юм тийм. Яг үнэ. Тэгэл одоо юм дий нөхөр маань амлахгүй нөхөр маш зүүр хүн байна тийм ээ. Тэгэхээр зэрэг тэр ялгаатай байдлын талаар хүмүүс дараагийн юм дээр илүү тодорхой ярихаар ойлгох таахан. Тэгээд ирэхлээр нөгөө эмгтэн хүн маань яах вэ? Нөгөө эмгтэн хүн найз нь илүү болох гэдэг шүү. Тийм ээ. Тийм учраас найздаа илүү очиж. Тэгээд найзтай ярьсан ч гэсэн нөхөр нь тэр өөрийг нь ойлгохгүй ч тэгэл тэнцвэр алдаатай л байгаа юм тийм ээ. Яг үнэ. За тэгээ бас нэг юм сонирхолтой байх зүйл юм л да. Би хийс бидрүү одоо яаж хийчих вэ? Энэ сэтгэл зүйн ер нь манаа мөчлөө хийс суулгасан юм байна. Аа, яг үнэ. Тэгэхээр би гэдэг маань юу гэдэг юм их хэрэг мэдээж ингээд нөгөө хурх хүн тий? Дангаараа одоо би гэдэг хүн хүүхэд насны дээр өсөнд хурчод явсаар байгаад гэр бүл болох гэр бүл зөвхөн гэсэн дээр хүчирж байгаа шүү дээ. Тэгэхээр гэр бүл гэдэг бол мэдээж бидний нэг л гэдэг. Бид тий? Хоёр бие үслээ хоёр би нийлээд нэг бид боллоо. Тэгээд тэр дундаас нэг үр хөхөд гарна. Гурлаа, дөрвөлээ, тавлаа, зугалаа олно тийм ээ. Тэгэхээр зэрэг бид гэдэг энэ нэг багийг би болох гэж байгаа. Тэгэхээр яг хөр нөгөө би гэдэг сэтгэл хөдлөл явах юм. Энэ бидэд асуудал үүсгэдэг л. Би тэгэх ёстой. Би ингэж юм. Би л юм байх ёстой гэдэг нөгөө. Дандаа л өөрийгөө нэгтгэж тавил тийм ээ. Өөрийнхөө одоо их ашигийг өөрийнхөө аз жаргалч гэдэг юм те би гэл бүгдийг одоо би үнсгэж шитгэл юм л энэ бид асуудал үүсгэв. Тэгэхээр зэрэг нөгөө үнэхээр гайхалтай гэр бүл аз жаргалтай тэр багийг бүрдүүлэх юм бол хүүхэд бас тань бас их хөдөлгөөн юм шүү дээ. Хүүхэд бас наав ийч ямар одоо дүр зургийг үсгэж харсан юм те зэрдэгцэн. Тэгэхээр тэр нь тэр хүүхдийн аа гэр бүл гэдэг юм юм байх хэрэгтэй. Би биний ингэж ойлгох юм байна. Ингэж хайрладаг юм байна. Ингэж алтайгаа ингэж өөрчлөлт юм байна. Тэгээд ингэж би бидний цогцтой юм байна гэдэг. Хүүхд тасантай илүү ойлгох юм бол аз жаргалтай гэр бүлийг цогцлох гэдэг. Тэгэхгүй бид нар яг өөрөөр зэрэг хүүхд насанд нь гэр бүлийн амьдрал нь тогтворгүй байсан. Аа биш байх гэр бүл болтой байсан ч гэдэг юм тийм. Хүүхд насандаа ингэж аз жаргалгүй байдал хараад өссөн хүүхдүүд томсгоо өчрөлт. Яаж харилцах юм? Яаж өвчлөх юм? Яаж хүмүүсийг сонсох юм? Тэгээд яаж энэ бүтэнийг багвах юм гэдэг ойлгож чадахгүй байтал байгаа юм шиг. Тэгэхээр ерөөсөө одоо эцэг эхчүүд маань үр хүүхдийнхээ сайн сайхан мэдлээ. Тэгээ өөртөө аз жаргалтай амьдрал өгөх ёстой л гэж л байна. Тийм үү. Тэгээ одоо тэгвэл анхнаасаа л яг одоо нэг хүмүүжлээ одоо чинь бидний л ойлголтгүй байвал одоо энэ сургалтын танаатай тий одоо энэ гэр бүлийн хосууд зэрэглэсэн тий энэ янз бүрийн подкастыг сонсоод за тэгээ сэтгэл зүй тий сэтгэл зүйчдөр очиж байгаа юм уу?
Тэгээд ер нь бол яаж өссөн байх нь хамаагүй ч гэсэн бас бид нэ одоо орчин үеийн бүх мэдээлэл технологи хөгжсөн юм чинь бид бас сэтгэлээр ууж болох юм байх тийм бас бас яг үгүй тийм яг үгүй тийм тиймээс ч одоо би одоо угасаал Ахнасаа л юм байд бас явж болох одоо ил хайвал игээд яг үнэ бидний хөл яваас явж болох юм байна тийм яг үнэ тэгсэн одоо гэр бүл илүү азжралтай байна шүү дээ ялангуяа орч үед чинь тэгэхээр таны энэ одоо энэ хийж байгаа подкаст бол залуу хүмүүсүүд бибигээ бодсон хүмүүс бол тийм маш хэрэгтэй бид рүү шилжихнийг алхам болж өгөх юм байна за би бас нэг юм юм сонирхолтой бас судалгаа хийлээ та гэр орч үеийн гэр бүлээс сасан судалгаа гэдгийг жаахгүй сасан гэр бүлийн салтын шалтгаан гэсэн чинь 40% нь ихтэл алдсан байдал гэдэг юм өндөр байгаа. Яг үгүй. Тий. Энийг та тайлбар ихтэл алдсан гэдэг нь одоо юу вэ? Би бинь хуурсан гэж байгаа юм уу? Яг эсвэл одоо тий. Тэгэхээр нөгөө ихтэл алдсан гэдэг чинь нөгөө хамгийн өндөр байдаг. Тий. Тий. Тэгэхээр би бинь хуурсан гэхээс илүүтэйгээр одоо тэр юм чиний хүлээлт байгаа даа. Нөгөө хайтаага суртаа тийм ээ нэг одоо мэдээж сайхан амьдрал төсөөж сууж байгаа шүү дээ. Заахан байх. Аз жаргалтай амьдрал гоё юу гэж төсөөлж байгаа. Тэгэхээр бол юу гэдэг одоо аз жаргалгүй юм амьдралыг хинч төсөөлж байгаа. Тэр нэг хүлээлт байгаа. Тэр хүлээлтэнд л хүрээгүй тохиолдлыг итгэл алдсан гэж үзсэн. Аа за зэглэн итгэл алдсан. Тийм учраас тэр хүлээлтэнд нь яагаад хүрдэг юм бэ гэхээр мэдээж олон шалтгаан байгаа шүү дээ. Яагаад хүрдэг юм. Тэр нөгөө л бигээ хаяагүй байдал байж болно. Өөрийгөө босгуулаагүй, суралцаагүй байж болно. Эсвэл нөгөө хүнийхээ онцлогийг ойлгохгүй өөрийнхөө зан чанарын ялгаатай байдлыг мэдээгүй байж болно тийм. Аа энэ нөгөө суралцаагаар ярьснаас би бас нэг аюу сонирхолтой юм хэлэх гээд байна. За. Гэр бүлийн үнц нь юу вэ? Одоо би сүүлийн 6-7 жилийн хугацаанд би гэр бүлүүд төр суралц орсон гэж хэлсэн тийм. Гэр бүлийн хосууд яг ингэдэг нөгөө нэг гэр бүлийн суралц гэдэг ярихлаар зэрэг дам эхнэрүүд эрээс суучдаг. Тийм эмэгтэйчүүд эрээс суучдаг. А гэтэл яг миний сургалтад зүгээр амслаа өгөхөөр зэрэг хосуудад зориулсан. Тэгээ яг тэр хоёр ижлэгэн хэмжээний мэдээлэлтэй болчвол би бинь аюус ойлгоод эхэлдэг. Тэрхүү хинэр нь 1000 мэдээд идэг мэдээд идэг нөхөн төртлөг мэдээлэлгүй. Дахиад асуудлыг шийдвэрч чадахгүй л гэсэн болж байна. Тэгэхээр яг хосуудад зориулж хийдэг юм сургалт одоо сургалт хийсэн. Тэгэхээр тэр явцд яасан би гэж ингэж судалгаа маяг юм би явц. Тэгэхээр тэн дээр юу гэсэн бэ? Гэр бүлийн үнц нь юу вэ гэдэг асуулт. За хосуудаас асуулаа л да. Гэтэл мэдээж бүх хосууд дуу нэгтэйгээр нэгдүгээр үрхгэдэг. За. Тэгээд гэр бүлийн үнц нь бол үрхгэж юм байна гэж харуулсан. За хоёрдугаарт нь хүний эрх хэрэгжилөө. За. Тэгэхээр энэ хүний эрх хэрэгжилөө гэдэг юм нь хайр сэтгэл, итгэлцэл гэдэг юм бас дээвэр тавьсан байна. Тийм ээ, тийм. Их сонир. Сонир. Тийм. Тэгэхээр нөгөө бие чөлөөтэй байх хэрэгтэй. Тийм ээ. Би хүсэн юм аа хийх хэрэгтэй, хүсэн юм аа хийх хэрэгтэй. Тэгээд нөгөө хайр сэтгэлээс илүү тавиад ирэхээр гэр бүл асуудал үүсэх гэж харсан. Тэгсэн хайр сэтгэл нь хавар юм байна тийм цаагаар чөнгөдөө 3 4 ч юм 5 ч юм л тийм тэрнээс илүүдэр хүний эрх чөлөө гендерийн асуудал ч гэдэг юм тэрнээс илүү аюултай ирэхээр л нөгөө би гэдэг юм илүү тодтоход байгаа тийм байх тийм тэгэл яхаар амьдчихүүд юм хэвчээ яхаар амьдгийг зарим тийм аюу хуцмал хамтдаг хүмүүс байдаг тийм яхаараа дандаа амьдчихүүд суралцах хэвчээ яхаараа дандаа амьдчихүүд бүх юу нурандаа үрэх хэвчээ та сэтгэл судлаач гэр бүл судлаачдаас асуухад дандаа л эмгэгтэй өмөрчдөг гэж яриад байдаг. Яагаад юм бэ? Гендерийн бэлтгэл бол яг хурцтай асуудал юм үүсгэлтэй. Гэхдээ мэдээж одоо гэр бүлийн хоёр хос хуйлаан одоо аз жаргалын хүчин зүйлийг бүтэх тул хуйлаан тийм анхаарал хандуулах зүйлтэй. Гэхдээ юу гэдэг юм тэр эрхчлөө хүний эрх гэдэг юм дээгүүр тавиад боломж толгой. Тэгээ бас энэ төрөний дээр судалгаа руу орох бас их сонирхолтой юм гэж байгаа хэрэггүй. Гэр бүлээс гадуур бэлгийн харилцаа нь 7 хоноос алддаг. Тэгээ бас сонирхолтой. Гэсэн нь тэгээд дээрэс нь хүчрээлэн бас хүчрээлээс болоод бас 7 хоног гэр бүлээс алддаг. Тэгэхэд хамгийн гол хүчин зүйл нь итгэл алдсан байлаас 40% алддаг ихэр. Аа тэгээд энэ итгэл хүлээлт гэдэг зүйл те гэр бүлийн хүмүүсийн хувьд маш чухал яг юм байна. Тэгээд нөгөө танилж байгаа бас л нөгөө нэг л биеэс бидрэ очиж байгаа нэг ясан гэх юм байна тийм яг үгүй тэгээд тэр нөгөө жижигхэн хүлээлт үүсэж байгаа шүү дээ тэрнээс чи хүлээлт хүчлээ ганц хоёрын хүч хилч байвал уучлах байх юм шүү би нэ гадуур хавсан бол заа яа гэдэг уучлах байх юм байна шүү тийм яг үгүй тэр сэтгэл санаасоо тийм сэтгэл асуудлыг гэж хэлсэн тийм итгэл алдсан байлаас болоод 41% нь одоо ингэ асуудал юм юу болохгүй наа утгаар гэж салбар яг үгүй харилцан ярилцаагүй хариумын хайцаг ойлголцоогүй тийм сэтгэлийн нэгэр үгээс болоод тийм байна тэр төгөлөлт үүсэх тийм бид төгөлөлт хүчдэхгүй байгаа гэдэг чинь сэтгэл хөдлөлийн нэг зүйл хэрэгцээг үүсгэсэн.
Тэр юу ч хамгийн том асуудал юм. Би бас яг өөрийнх нь туршлагаас бодож юм л да. Өөрийнх нь туршлагаас би юу ч хардаг гэхээр тийч зарим ингээд ихтэй ч юм өгдөг юм хаа. Уул нь бол би суугаа. Тэр хүнийг сонгосон. Тэр хүнд л хайртай болсон. Тэрнээс биш би хоёр ч юм хүүхдээ болоод хүүхдээ илүү хайрлана гэж суугаагүй. Одоо байшинтай болоод байшнаа чи энэ хүнтэй суугаад ажилтаа олон ч гэдэг би бодоагүй. Уул нь яг бодход хоёр хос би бид төлөөд уулзсан юм аахгүй тий. Тэгээд тэнд чинь цаг хугацааны явц хэдэг хүүхдээ байсан ч гэсэн тэр хоёр би бинээ сонгосон гэдгийг би ойлгол бас гэр бүлээс хол явах юм байна гэж би боддтой шээ. Тийм. Тэгэхээр би бас нөгөө гэр бүлийн үнц найрны хүүхд ихтэй би бас өөр бодолтой байхгүй. Уул нь бол би зөвш тэр хүүхдээ төсөөлөе гэж сууж байгаа шүү дээ. Тэгээд чинь батаач юм уу дөржигч юм хана би чамтаас ажиж ээ наа чамтай амьдлаа хаваалцнаа л гэж би сууж байгаа байхгүй. Тэгэд чинь тийм хүүхд олон готра гэр бүлийн хүүхд номер нэг болоо очих чинь би тэгвэл тэр хүний яах гэж харсан гэсэн мэт чинь юм болчих жоо байхгүй. Тэгээс яг тийм яг үнэ тэгэж бодлоо тийм байна. Тэр хүүхд бол мэдээч чухал чухал тийм ч чухал жоо. Гэтэ тэр нөгөө зөв хүүхд зөв юу би болохын тулд мэдээч ээж аваа юм аа. Зөв хайлт тэр хоёр хайртай зөвхөн хүүхд тэрийг хараа засгаал тийм хайрлаж байгаа юм байна гэж ойлгосон. Ямар ч санаа дөрөхгүй юм. Яг бодлоо. Яг үнэ зөв зөв. За дараагийн бас нэг юм сонирхолтой зүйл байна л да. Одоо нэг сүйлүүд бас юм болчих шээ. Орчин үеийн гэр бүл уламжлалт гэр бүл гэдэг. Тийм. Бас энэ дэр асуудал үүсээд байдаг тийм. Нэг эмэгтэй нь орчин үеийн гэр бүл үүсгэн гэсэн төлөвлөгөөтэй гэр бүл зохиочдог. Хөр нь болохоор би уламжлалт гэр бүл дуртай гэдэг. Тэдний тэгээд тэгэл нэг асуудал үүсээд байгаа санагдав. Би таа юм л тийм. Яг үнэ. Гэр бүл ихээр нөгөө л одоо юу гэдэг юм ээж аваас хамаарлахгүй юм уу тийм. Одоо өөртөө би дааж хийдвэрлэх нь өөртөө ингэнгээ ингээл орчин үеийн хандлагаа магадгүй зарим хүмүүстэй зарим болохоор зэрэг угаасаа өмгтэй хүн орон гэрээ зөвлөх ёстой тийм уус эрэгтэй хүмүүс гадуур явж мөнгө олох ёстой тийм орчин үеийн хандлага бас даван хөгөө уламжлалт хандлага илүү том байгаа гэдэг ч юм уу. Тэгэд хамгийн гол нь тэр асуудлыг яаж шийдвэрлэх юм бэ гэхээр ерөөсөө ярилцлах шийдвэр тийм ээ. Тэгээд тэр зорилгоо тодорхойлж олж харчаад тэгээд тэндээ өрхөнд аль нь юм дүрх харуулцлах таа. Гар ашиг хин юм а хийж чи тийм тэр зорилгоо өрх юм бэ. Яавал хуйлаас хуйлаас тэл хөвчтэй байх юм бэ? Нэг юм биш тийм. Хуйлаа яавал хуйлаас тэл хөвчтэй байх юм бэ? Тэгэхээр ерөөсөө л гэр бүл явах асуудал аягүй сайн ярилцлага гэж. Ярилц ярилцтэй ойлголц. Би биний алдаатай ойлголтуудыг олчны чиглэлийн дээр алдаатай байгаа зүйлийг нь ойлгож эхлэх юм тийм. Зүг тийшээ хараад зүг. Тэр зөвхөн өөрийгөө хэлэхгүйгээр ярилцгаа шүү. Тэр өөрийнхөө үзэл бодол нэг юм хэлэхгүйгээр нөгөө хүнийхээ үзэл бодлыг ч гэсэндээ ижилхэн төвшөнд тавьчихж байгаа. Тэгээ ярилцах нь билүү. Тэгэхгүй өөрийнхөө үзэл бодлыг л нэг номер гээд тавьчих юм бол энэ нөгөө ярилцлага юм уу гэсэн. Тэгэл бэлгэнд гондоо тэр нь гондлоо улам үзгэрсэр болсол. Тавьчих нь шүү. Одоо ер нь ингээд оломжлох гэр бүл орчин үеийн бүл давуу тал сул тал гэж байх юм. Тийм. Яг юм байлгах байгаа тийм ээ. Одоо оломжлох гэр бүлийн үед бол давуу тал нь юу гэхээр тэр үеийн судалгаа гэр бүлээс олдох байгаасан. Илүү амьд харилцаатай байсан тийм ээ. Одоо хоорондоо ярьдаг, орой ярьдаг, ажилласан ирээд хоорондоо юу болсноо ярьдаг тийм ээ. Өөр хүмүүстэйгээ ярилцдаг. Илүү амьд харилцаатай байсан. А тийм мэдээж олон хүмүүсттэй байсан тийм ээ. Тэр үед чинь нөгөө төрөлтийг зохицуулах юм бол хэцүүс учраас олон хүмүүсттэй тийм олон хүмүүс нөгөө бие биенийг хүмүүсд мэн авч явдаг. Багийн ажиллагаа илүү сайтай ч гэдэг юм уу тийм ээ. Сэтгэл ханамжтай гэр бүлийн хувьд бол илүү одоо амьд харилцаатай эсвэл илүү аз жаргалтай байсан гэж харна. Орчин үеийн гэр бүл төр ч гэсэн мэтэй сайхан одоо болоод би тийм юм гэдэг үү эргэж ирсэн олцдог болсон. Өнгөтэй өмнө оролцоогоо их болсон. Тиймээ тэг чи уламжлалт гэр бүлийн үед бол ерөөхдөө гол юм гэдэг. Одоо гэрийн тийм одоо мухагаар хэлээд юу гэдэг болцгоч мэтэй хатдаг байлаа шин. Тэс хүмүүс тийм тэр ууландаа гарчрахгүй тийм ч гэдэг юм тийм ингээд гэтэл орчин үеийн гэр бүлийн хувьд бол илүү давуу тал бий болсон. Илүү нэлттэй чөлөөтэй хүний эрхчлөө мөлөө тийм яригддаг болсон. Гэсэн хэдий ч гэсэн сайн яриж байгаа саар гэж нөгөө техник хүмүүс асар уцтай өгч хэрэг юм хэрэлцээгүй бол ярилцгүй байна. Тэгээ энэ бол орчин үеийн гэр бүл тохиолж хамгийн том одоо юм л хэв юм уу тийм асуудал юм уу. Тэгээ ярилцгүй байгаа зүйл нөхөх зүйл их болчиход байгаа тийм. Тийм үү. Яг ингээ амьд харилцаа нөхөх юм бол ерөөхдөө байхгүй л гэж харагдана тийм. Магадгүй ингээд тэндээс мэдээлэл аваас хасаад ийж болно. Гэтэл хүн гэдэг байгалийн амьтан тэр ярилцж сэтгэлээ нээж ийж тэрийг зэрэг тоглоор оруулах юм гэж боломж болж байгаа юм. Тийм. Мессеж бичээд үлдээдэг тэр мессеж чинь ингээд нөгөө сэтгэл хөдлөлгүйгээ
бие хилэмжгүйгээр дуу хоолойгүйгээр тэр чинь одоо амьдрахгүй шээ. Тэгэл эмчнээс өсвөлэл одоо ярины ойлгомжгүй байдал үүсэх харилцан юм болохгүй байдал үүсэх. За тэгвэл харин таны ингээд яриан дунд ерөөсөө сонсогд ингээд гол хэлж байгаа өмнө чинь ерөөсөө бие биенээ ойлголцох, харилцан нэг ойлголтод төрөх, гэр бүлийн зорилготой байх тийм. Ер нь одоо ингээд тантай харилцаа сонсон чинь гэр бүлийн асуудал маань их жижигэн зүйлүүд юм байна шүү дээ. Ер нь бид нар ерөөсөө ойлголцохгүй байсаа болоод энэ асуудлууд үүсдэг юм байна. Нэг нэгэндээ урам хуурдаг юм байна. Тийм. За тэгээд дээрээс нь бас гэр бүлийн дархлаа маш чухал юм байна. Тэгээд биегээс бид нар хамгийн гол нь бид рүү шилжих хэрэгтэй юм байна тийм. Яг үнэ. Тийм. За ингээд бид хэдийн өнөөдөр ингээд гэр бүл яаг асуудлууд үүсдэг вэ гэсэн подкаст өнөөдөр ингээд өнөөдөр тийш хандчихлаа та. Та одоо сонсож байгаа асуудлууд одоо юу гэж хэлмээр байна? Юу захимаар байна? Одоо ингээд ойлголцохгүй байгаа хүмүүс тийм. За яг үнэхээр нөгөө гэр бүлд огт асуудал үүсэхгүй юм гэж мэдээж байхгүй асуудлууд үүсдэг. Тэр үүсээд байгаа асуудлуудыг хамгийн гол нь баг дээр нь барийн зулцай юм бамбар дээр нь гэдэг шиг тийм. Баг дээр нь тэр үүсээд байгаа асуудлуудыг ярь шийдвэрлэж ойлголцох нь гэж болох юм гэж хурц үзэл хэлдэг. Аа. Ер нь зорилгоо яг юу гэж тавиул тань зүгээр санаж байна. Хамгийн гол тийм нэг судалгаач юм тань байна. Зорилго юу байвал их юм бол байна. Ер нь хэлээ зорилгын талаар бол зорилго гэр бүл болгон өөр өөрсдөө гэсэн зорилго. Тэгэл та гэр бүл болгон өөр өөрсдөө гэсэн онцлогтой зорилго тийм зарим юмдын гадаад тавчтай ажиллах гэрэн гэдэг нь зарим үр ажил услаад байж шүү. Зарим төдөөгтэй болно. Янз бүр тавигддаг. Тэр ерөнхийд амгийн гол нь гэр бүлийн зорилго төр бас нэг юм ийм оруулж ирсэн гэж үзлээ. Тэр нь юу гэхээр хэрвээ гэр бүлд асуудал үүсэж ирсэн бол яаж хийх вэ? Бид хацсан байна. Тоцоосоо үрдчлээд яриад тэ бизнес сонсон шүү. Давцаж уралгүй шүү. Чи тэгээд гоё аран тийм ингээд нөгөө үрдчлээд яриад тохирчихул хэцүү юм. Тэгэхээр тэр маань нөгөө гэр бүл аз жаргалтай байж өөр хөлт маань биднес суралц аюу тун юм болж байгаа. Ханасаа юм шиг тийм хэрэлтгэл юм бол заавал энэ асуудлыг дуусна ч гэдэг үү тийм өнгөрснийг ярихгүй ч гэдэг чинь яг гоё ойлголцолтой болчих. Жижиг хүн гэрээнд хийж үү. Аа тийм хөөх юм шиг гэр бүлийн дүрмж гэдэг юм бид ажиллахгүй байна тийм. За. За одоо ингээд манай өнөөдөр ингээд маш сонирхолтой яриа өгнүүлж тийм гэр бүлийн асуудлын талаар ярьсан гэр бүл судлаач танд маш баярлалаа. Аа ингээд бид эдийн подкаст өнөөдөр ингээд дуусчихна. Дараагийн подкастаараа болж дараагийн хүн сэтгэлээс идэв байгаа тийм. Яг үнэ. Тийм ямар сэдв байгаа вэ? Хэрэгтэй юмтай өмсөн ялгаатай байдлаа. За энэ сэдвээр дараагийн подкастаар уулзъя.